Хамгийн доод талынх нь маслих гэсэн үг. Тий. Маслын тосны маслах доош ухасчих хэвээр. Энэ хоёр нь болохоор энэ дунд талынх нь нөгөө хийний бүс. Энэ маслын үлдэгдэл, одоо маслын бүс нь одоо толгой үлдээгээд ингээд ухслаажсан жоох үлдэн штэ. Тэр мөн доошоо хусчих зурвалтай. А энэ дээд талынх нь бас хийнийхээ даралтыг бас жоохон доош алдахад энэ нь бас дээшээ ухасчих зориулалттай ерөөсөө. А мөн одоо энэ L гэсэн үсэг рүүгээ энэ тоо, энэ гурвалжин хоёр нь харчих хэвээр тэгжээж хооршинтоо угсарна. А ингээд буруу харуулаад угсарчих юм бол энэ тэнд бол хөшөөд юм уу зуураад одоо орж өгөхгүй гэсэн үг. Ингээ угсрахдаа ерөөсөө анхаарах юм нь энэ шүгэрийг L үсэг рүүгээ харчих хэвээр. А R нь байвал R рүүгээ. L үсэг нь болохоор тий. Энэ юм уу тий? А энэ L гэж уз. За тийм ээ. Энэ Тэр сум руу. Тий. Тэгэнгүүт одоо угсрахад энэ чинь энэ цэг чинь өөрөө угшаад руугаа харагдана. А мөн энэ тэгш хоёр гадуургуу одоо энэ нэр R хоёр гадуургуу ч одоо утсан тий. Энэ хоёр тэгш талаараа ингэж тэгэхээр голдоор судлагдчих байгаа байхгүй. А ингэчих юм бол зуураад ирэхгүй. Буруу угсарчих юм бол. А энэ ингээд нэг нь ч юм аль нэг нь буруу угсарчихаар зуураад ирэхгүй. Тэгэхээр заавал энэ хоёрыг сайн харж угсрах явцдаа. Тэгэхээр энэ айгүй гоё чөлөөтэй ирэж өгнө. За ингээ V8 болохоор 8 поршентой. Тий, V8 бол тий V8 цилиндр юу хөдөлгүүр цилиндр нь өөрөө хөдөлгүүр нь өөрөө 8 поршень. V6 бол V6 бол 6 6 шиг. Тий. Тэгээ яг хөдөлгүүрийнхээ нэршлээрээ хамаарат л поршень тоо гараад ирж байгаа. Сав сул сайхан хэрэг. Аа. Зөв.